гэдгээр нэг үсэнд олгочихоо чи. Нэг их минь тус мэдсэн хэн бэ чи? Ардаа биш үү? Монгол өсөр мэдлэлээ шүү дээ. Яасан юм? Тэнгэрл. Цусартаа байна уу? Тавлаад байна уу чи? Хаагуур юугаа хийж яваад талтарж орж ирсэн урилггүй зочин бэ та? Яг хоёр хүн туугч байрн туугулж хариулна. Юм юм л үзэж явна даа гэж. Та тэгэд хизээнт туг барьж мандаад хэдийд нь туулаа хариулж гундаа авдээ аа? Нүдэнд харагдаж сэтгэл хоногчл нэг сайхан халаач хамаа. Үхэхээс устыг үзэж төрхөөс устаар зовлоод юу яруулмаар? Яла яла гинэ. Үхэхээс устыг үдлээ гэв. Үхрийн хошног долоож үзээ юу чи? Хэрэн дуу хөрөн чахраанаас өөр энергүй хөвчийн гүнд сасангийн юм хоёрт зузаан гуяраа нэвч ядлал учхаад цустай хөлөө чирээд цастай гойлон мөрлөөд үүрийн таван жингээс үдшийн бүрийн тасартал яд тавьж үзээ юу чи? Барьж идэх нэрээс тачна. Болор цумд шаачмаар хэлгээрэн өгчдсэн хөгшин бандуу хуйв.